20 секунд. Гайхамшиг. Чи тэгээд төхөөрөмж хөөж. Манай дээр үрж ирээд хал малаа. Хүмүүсээ. Өнөөдрийн фестивалийн үзэсгэлэнгээс хаваалцаж, сэтгэлээс хаваалцаж. Сая шинэ үе, сая шинэ үе. Дахиад явах уу? За, өнөөдрийн үзэсгэлэнгийн сэтгэлээс хаваалцаж. Зүгээр байна уу? Та спортоор хичээлдэг үү? За, Жавхлан Дөрөв косплей хийдэг. Тэгэл. Тэр найз залуу чи өдөр шөнөгүй e-спортоор хичээллээд байвал танд ямар санагдав вэ? Танд анхаарал халамжтай явахгүй. Чи хайртай хүнийхээ гар лүгүүгээрээ зөвхөн чамайг Мөнх Бадрал. За, найз залуутай болоорой, амжилт. Таны найз охин өдөр шөнөгүй e-спортоор тоглоод байвал ямар санагдах вэ? Хамт тоглоно шүү дээ. Та e-спортоор хичээлдэг үү? Мөн хичээлдээ зүгээр хааяа тоглодог. Таны найз залуу чи өдөр шөнөгүй e-спортоор хичээллээд байвал танд ямар санагдах юм? Тийм шүү дээ. Оо, чи хоёр асуудал байсан юм уу? Та e-спортоор хичээлдэг үү? Үгүй. Саяхнаас ойлгодог болсон гэхгүй. Таны найз залуу чи эсвэл нөхөр чинь өдөр шөнөгүй e-спортоор хичээллээд байвал тоглоод байвал танд ямар санагдах юм? Манай нөхөр угаасаа тоглодоггүй. Өөрөө CS 1.6 тоглодог. За, амжилт хүсье. Баярлалаа. Өнөөдрийн фестивал ямар дүрээр оролцож байгаа юм бэ? Би Wonder Woman гэдэг дүрт оролцож байгаа. За, Dota 2 тоглосон бол ямар баатар болох байсан бэ? Juggernaut. За, ямар skill ийн түлхүүр ашиглах байсан бэ? Ямар skill ийн түлхүүр ашиглах байсан бэ? 6-ыг л ашиглаж. 6 1 2. Бас надтай бас тоглож болно. Над дээр бас өөрсдөө challenge хийж болно шүү. Та e-спортоор хичээлдэг үү? Хичээлдэг. Таны найз залуу чи e-спортоор өдөр шөнөгүй тоглоод байвал танд ямар санагдах вэ? Нөхөртөө нийлж хоёулаа тоглодог шүү дээ. Үу, гайхалтай, амжилт хүсье танд. Яасан гэнэ? Таны найз охин чинь өдөр шөнөгүй e-спортоор хичээллээд танд анхаарал халамж тавихгүй бол та яах вэ? Аа, би улам дэмжинэ. Үу, гайхалтай. За, амжилт. Баярлалаа. Өө, дөнгөж сая ирчээд байж байна. Тэгээд сандраад байж байна. E-спортоор хичээлдэг үү та? E-спортоор хичээлдэг үү? Аа, яг биш ээ. Би ерөнхийдөө дандаа нэг тийм Legends солонгосыг тэр болдог. Тэгээд энэ болохоор яг нэг Онмяжигээ тусдаа тоглоом байхгүй юу? Таны найз залуу чи өдөр шөнөгүй e-спорт тоглоод байвал танд ямар санагдах вэ? Хамт тоглодог шүү дээ. Оо, гайхалтай. Оо, зохиоч. Хүү. Аа, за баярлалаа. Баярлалаа. Таны эхнэр чинь ч юм уу найз охин чинь ингээл өдөр шөнөгүй Dota тоглоод Counter тоглоод байвал ямар санагдах вэ? Манай найз охин юу аймар counter ч надаас аймар сайн буддаг тийм. Нөгөө багасаа будсан, тэгээ сервер дээр админ хийдэг байсан тийм охин байдаг. Тэгээ би тэрийг аймар дэмждэг. Тэгээд өшөө ингээд өргөжлүүлээд ингээд явах гэхээр нөгөө нэг өөрөө ажилтай. Тэгээд ингээд тэрийг ингээд хаяад байдаг байхгүй. Би уг нь бол аймар хувьдаа дэмждэг. За, дүүнер бас За, баярлалаа. За, баярлалаа. Танайханд бас амжилт хүсье. Баярлалаа. Болгоомжтой бай шүү.